유니? 유니? 안고기를 그렸지만 Шилдэг 16 дээр сталарт огтуд чиг. Ямар юм дээрээ? Юу гэсэн мэсэ? Төрөн дээр Шилдэг 16 багийн торнамент дээр Юу юм тэлж оруулах гэсэн мэс нөө. Конничива. Саёнара. Ондрох мэг гэнэ я. Сая чам дээр өгөн инфо байсан бол энд байна, тэнд байна гэд инфо өгсөн бол би тэр араас нь нохрохгүйсэн бохгүй. Би бүр чаашаа харж агаад нохрсон. Би ерөөсө ондрохыг харж агаад наталтаа гараараа гээ харсан ч бүр нөгөө тал. Тэ. Комэн шууд гээ санаач гэсэн баггүй. Зүүн таталт юу хоёр ондрох дээр нэг сквад ирсэн гэж би хэлсэн баггүй юм. Тэгээ бид хоёрын нааш хүрээд тэгээ дуудсан баггүй. Тэрийг мэдээд ондрох харж исэн баггүй юу? Угна. Чи харцаад байна. Би чаашаа харж байгаа цаад л хойноос сквад орж ирсэн. Би ондрох руу харж байгаа тэр смокын дундаас баг. Хойноос ковер байсан юм уу? Хүн байгаа мó. Зүүн талт зөндөө байна. Үгүй ээ. Мэш нэг юм бич. Төвөд тийш болоо. Watch out. Энд тийшсэн шүү нэг хүн. Маалаа. Хана. Хаалаа натга. Тэр таны хүн байхгүй юм. Юкагийн цаанд та мал дээр байх юм болч та. Тийм айлын хаалаа шүү. Өндөрлө очоор юм. Бо олоод гэж төмөр. Чинад ногоо. Чина бараа ухч. Бигээс энийг ухч. Аа, хүлээсэн шүү. Чиний хаанага? Watch out. Тамда. Бойдгүй гүлэг. Энд хоёр та хантаад шүү. Watch out. Боогоч ээ, боогоч. Бид нэр хөвсөр аач юм л орсон юм шиг. Орсон байх аа. Оруулт. Тэгээд буу олчлаа. Чи буу олсон юм уу, Парис? Олчлоо. Хойлоо аяач. Ундрах руу очгоо. Энд баг энэ ундрах дээр очиад тэр соолыг алч. Сонсогч нь ундрах юм. Мэчэн. Чамал угаарч чи хэдүүлээ хайшлахгүй самбал гарч ирлээ. Суугаач. Оот биш үү? Шоколад ишлээсэн үү? Эндээ дээрээ дуурч шүү дээ. Нөө нэг эндээшээ гарч. Дээр дээрээ. Ханда, Монгол уу? Ой. Яа та? Үе. Хашгүй. Дээр дээрээ нөө. Watch out. Хүмүүс нэрж шүү. Сүмийн хэн дээр дээр шүү. Нам юка ирээрээ. Сүмийн дээр дээр хэл би аврагшаагүй. Боломжгүй болоод байна л та. Уу яард. Watch out. Миний урт 2. Араас бодлоо.
Таш гуудэ. Сүмэс над руу буудаад байна. Watch out. Хууи. Нэг нь уулаа. Яа, бэч л та. Хана. Гоё яг энэ доор юм. Харис нашад авч. Харис нашлч. Хоёрлаа хойшо татъя. Би аяр дэлгэж тат энэ. Хөө зүүнэр чинь гараад хэлжээ. Ундрахаа сүмийнх энд гүйж. Дөрөв шахтын дээр. Ёо ээ чи. Тэр таараа.